Манай улсаас саарал ус ашиглах хууль батлагдсан ч өнөөдөр нийгмийн хариуцлага хүрээнд цөөн хэдэн үйлдвэр аж ахуйн нэгжүүд усаа дахин ашиглаж байна. Тиймээс цаашдаа усыг хэрэглэдэг салбаруудад саарал усны хэрэглээг бүрэн нэвтрүүлж 2030 он гэхэд нийслэлийн хэмжээнд саарал усны технологиг бүрэн шийдэх зорилтыг тавьжээ. Өнөөдөр яг саарал усыг дахин цэвэршүүлэн ашиглаж байгаа юм 34 угаалгын газар байсан юм байна. За яг миний ард харагдаж байгаа энэ угаалгын газар бол яг саарал усыг ашиглаж өмнө ашигласан байсан усыг дахин боловсруулад ингээд авсан машиныг угааж ин. Ингэснээрээ тэр нийслэлийн хэмжээлэх бүх авсан машин угаалгын газрууд яг энэ саарал ус ашиглах технологиг нэвтрүүлэх юм бол өдөрт гардаг 2000 тонн цэвэр ус хэмнэгдэх юм боломжтой гэдэг тулгуур гарсан байна. Одоо нэг машиныг 70-80 литр усаар цэвэрлж шүршиж яадаг гэсэн бол одоо энэ саарал усыг оруулж ирснээрээ цэвэр усны үг 40-50% бууруулж байгаа зарцуулалт. Энэ саарал ус маань болохоор энэ мотоцор зорогдож энэ ново юугаар тэр банкн дээр бууны банкн дээр очиж тижээл үү. Тэгээд энэ саарал усаар орж ирсэн машинуудыг шүршдэг. Тэгээд ер нь саарал усыг чинь эргүүлж ашиглана гэж ширээсээ тэгээд энэ чинь цэвэр усны хэмнэлт гарч байгаа шүү дээ. А ер нь зөндөл угаалагч юм да. Саяханас саарал ус хэрэгэлдэг юм мэдсэн тэ. Хөгжингөө орнод хэрэглэж байгаа усныхаа далд хүрчлэх хувийг яг ийм байдлаар дахин цэвэршүүлж, хэрэглээнд нэвтрүүлэх дэд бүтцээс бүрэн шийджээ. Харин хөгжиж буй манах шиг орнод энэ үзүүлэлт дөнгөж 8% байна. Саарал усны хэрэглээг нэвтрүүлээ те энэ цэвэр усаа химнэ гэж бид бол маш олон жил ярьлаа. А гисэн хэдий ч энэ саарал усаа хэрэглэхгүй байна. Энэ технологи бол ерөнхийдөө их дэлгэрсэн байгаа даа. Одоо жишээлх юм бол энэ автоугаалгын төвүүдийн маань саарал ус нэвтрүүлээд эхэлчих юм бол өдөрт хэрэглэгдэж байгаа 2000 тонн уснаас бид нар 90% нь химнэж авч үлдэх, унтны цэвэр ус одоо хэвээрээ үлдэх боломжтой юмаа л гэж харж байгаа. 2030 онд нийслэлийн хэмжээнд саарал усны технологиг бүрэн нэвтрүүлэх зорилт тавьжээ. Ингэжтэй эхний ээлжинд энэ мэт цэвэр ус ихээр ашигладаг автоугаалга, ногоон байгууламж, гудамж талбайн усалгаа, галамтрах ажиллагаанд хэрэглэнэ гэж аль бүхнийхэн хэлж байна. Харин дараагийн удаад ноос нолуур, арьс ширний үйлдвэр, цахилгаан станцад саарал ус ашиглана гэлээ. Улсын энэ үзэсгэлэн экспонуудыг мэдээж энэ журам батлагдаад гарсны дараа бол Монгол улстай хийнэ. Ингэснээрээ манай иргэн аж ахуйн нэгжүүд бол өөрсдийн сонголтоороо тэр одоо технологи төхөөрөмжийг бол суйрлуулад явчих юм бүрэн боломжтой. Автоугаалгын төвүүд бол хэрэгжилж байна. 30 гаруй автоугаалгын төв бол энэ технологиг бол хэрэглээд явж байгаа. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулна. Халдварын тохиолдол манай улсад анх бүртгэгдснээс хойш хүүхдүүд хичээлдээ алдаг оног явсан. Тэдний өнгөрсөн жил авсан сурагчийн дүрм тувцас шинээрээ шахуу багдсан байна. Иймээс энэ жилдээ сурагчийн